We keep inventing hope. 79 дахь удаагийн Венецийн кино наадмаар нээлтээ хийж 2022 оны 12 дугаар сард Netflix-ээр цацагдсан Цагаан шуугиан киног Дон ДеЛиллогийн ижил нэрт романаас сэдэвлэн бүтээжээ. Гэрлэлтийн түүх киногоор нэгэнт таних болсон Ноа Бамбак кино зохиолыг бичин найруулж, гол дүрүүдийг жүжигчин Адам Драйвер, Грета Гервиг нар бүтээжээ. Америкийн Нэгдсэн Улсын Огайо муж Блэксмит хотод Жек Глэдни хэмээх профессор эхнэрийн хамт хүний өөрийн нийлсэн дөрвөн хүүхэдтэйгээ амьдарч байтал галт тэрэгний ослоос үүдэлтэй хорт бодисын аюулд эвдэж орон гэрээ орхин дүрвэх болов. Тийнхүү тэд олон олон сорилттой тулгарна. Хүний үхэлтэй нүүр тулгарх айдас, гэр бүлийн харилцаа, материаллаг нийгмийн тухай гүн гүнзгий сэдвүүдийг хөндсөн энэхүү абсурд нийгмийн киноны тухайд найруулагч Вес Андерсон "Үнэхээр сэтгэл гижигдэм, нууцлаг, яруу мөртлөө жинхэнэ зугаатай кино болжээ. Зүгээр л хүндэтгэн хажуунаас нь ажиглаад сууж байсан бидний нүдэн дээр унаган авьяасаа тордож өв тэгш бүтээсэн манай үеийн нэгэн содон уран бүтээлчийн кино юм аа" хэмээн сайшаажээ. Америкийн Нэгдсэн Улсын зохиолч Дон ДеЛиллогийн Цагаан шуугиан романыг Болор судар хэвлэлийн газар эрхлэн гаргаж уншигчдын хүртээл болгоод байна.